Хуульчны холбооны удирдлагууд ер гаруй уулзалтанд оролцож 234 хуульч 257 иргэнийг бүлээн авч уулзсан. 2019 онд хуульчны холбооны Улаанбаатар хотод нийт 33 удаагийн хуульчийн үргэлжилсэн сургалтыг зохион байгуулж, сургалтанд давхарсан тоогоор 3631 хуульч хамрагдсан бол 21 аймаг зохион байгуулагдсан сургалтанд давхарсан тоогоор 1437 хуульч хамрагдав. Хуульчны холбооны хуульчийн дуу хоолойг сонсох, хууль тогтоомжийн шинжилгээд хуульчдын байр суурийг шингээх, хуульчдын нийгмийн асуудлыг шийдвэрлэх, судалгаан суурилсан шийдвэр гаргахад анхаарч, нийт 28 удаагийн хилцүүлэг, эрдэм шинжилгээний хурал, ихтгэл нийтлийн уралдааныг зохион байгуулав. Монголын хуульчны холбоо, Японы өмгөөлөгчдийн нэгдсэн холбоо, Монголын өмгөөлөгчдийн холбоо хоорондын гурван талт хамтын ажиллагааны санамж бичиг байгуулж, гишүүн хуульчдыг Япон болон Монгол улсын хоорондын солилцооны хөтөлбөрт хамруулах, эрэгцүүлэн салбарын мэдээлэл, материалын солилцоог дэмжих замаар хамтын ажиллагаагаа өргөжүүлэхээр тохиролцов. Хуульчийн олон улсын хөтөлбөрийн эрэгцүүлэн талаарх мэдлэг, чадварыг дээшлүүлж дотоодын төвшөнд олон улсын хөтөлбөрийн хэм хэмжээг хэрэглэх, туршлага судлах зорилготой олон улсын хөтөлбөрийн хэм хэмжээ сургалтыг олон улсын хөтөлбөрийн байгууллага болон түүний харьяа олон улсын сургалтын төвтэй хамтран 2 дахь удаагийн амжилттай зохион байгууллаа. Глоб Интернэшнл төрийн бус байгууллагатай байгуулсан санамж бичгийн хүрээнд хэвлэл мэдээллийн эрэгцүүлэн чиглэлээр мэргэжсэн хуульчдыг бэлтгэх ажлыг эхлүүлв. Олон улсын пробоно туршлагатай танилцах, хуульчдын пробоно үйл ажиллагааг хөгжүүлэх, дэмжих арга замыг тодорхойлох зорилгоор пробоно хуульчдын чуулга уулзалтыг 2 дахь жилдээ зохион байгуулав. Хуульчийн эрх, хууль ёсны ашиг сонирхлыг хамгаалах асуудал хэрхэлсэн хорооноос хуульч бидний нэгдсэн эрх, ашиг сонирхол сэдвүүд хилцүүлгийг зохион байгууллаа. Хилцүүлэх 50 гаруй хуульч оролцож саналаа уламжлав. Монголын хуульчны холбооны ерөнхийлөгчийн нэрэмжит Мохтрал Шүүхийн мэтгэлцээний тэмцээнийг хууль зүйн гэхдээ сургуулийн оюутнуудын дунд жил бүр амжилттай зохион байгуулж байгаа бөгөөд 2019 он тус тэмцээнийг арбитрийн шүүхийн мэтгэлцээний төрлөөр өргөжүүлв. Хуульчдын форум 2019-ийг эрхтүүн шинжилгээд хуульчдын үүрэг оролцоо урандор зохион байгуулав. Форумд шүүгч, прокурор, өмгөөлөгч, бусад хуульчдын төлөөлөл болсон давхардсан тоогоор 700 гаруй хуульч оролцсны зэрэгцээ гадаад улсын элчин сайд, элчин сайдын яам, олон улсын хөгжлийн байгууллагын төлөөлөлд оролцож, өөрсдийн туршлагаасаа хуваалцав. Тус формоос гарсан зөвлөмж саналыг хууль тогтоож, шийдвэр гаргагч нарт хүргүүлв. Монгол улсын хууль, эрхцүүлэн орчныг сайжруулах, хуульчдыг мэрэгшүүлэх, олон нийтийн мэдээллээр хангах ажлыг дэмжих зорилгоор холбооны бүгд найрамдах Герман улсын Ханас Зайлийн сангийн Монгол дахь төлөөлөгчийн газартай хамтран ажиллаж байна. Үг үйлдэл хоёрыг нийцүүлэх нь сэдвийн хүрээнд Австрали улсын хууль зүйн зөвлөөс зохион байгуулсан Азийн хуульчны холбооны ерөнхийлөгч нарын дээд хэмжээний 29 удаагийн чуулга уулзалтанд Монголын хуульчны холбооны ерөнхийлөгч Хунан оролцлоо. Глоб Интернэшнл төв төрийн бус байгууллага Монголын хэвлэл мэдээллийн зөвлөлтэй хамтран сэтгүүлчдийн аюулгүй байдалд мониторинг хийв. Монголын хуульчны холбооны хуульчдын Аз Лофон далайн бүсийн холбоонд тэргүүлэх гишүүнээр элсэн орлоо. Өмгөөлөгчийн мэрэгжлийн үйл ажиллагаа явуулах эрх, түүний баталгаа, өнгөрсөн одоо ирээдүйн сэдвт симпозиумыг зохион байгуулав. 2018 онд зохион байгуулсан хуульчийн мэрэгжлийн шалгалтанд 240, 2019 оны хуульчийн мэрэгжлийн шалгалтанд 209 хүн тэнцв. Үндсэн хуулийн болон захиргааны эрхцүүлэн үндсэн асуудал сэдвт олон улсын эрдэм шинжилгээний хурлыг 2018 онд анхудаа зохион байгуулсан бол 2019 оноос уламжлал болгон зохион байгуулж хурлын цар хүрээг нэмэгдүүлв. Хууль зүйн анхан шатны зөвлөгөө мэдээллийг иргэдэд үн төлбөргүй өгөх Legal Light цэг, MGL бар цэг гэмээн цахим хуудсыг ажилуулж эхэллээ. Нийслэлийн цаг даргын тавгын газартай хамтран хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө өгөх өдрлөгийг нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төвдөд зохион байгуулж байгаа бөгөөд нийт 168 өмгөөлөгч ажиллаж 1647 иргэд хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө өглөө. Хуульчийн үргэлжилсэн болон албан бус сургалтын тогтолцоог сайжруулах, сургалтын чанарыг нэмэгдүүлэх, сургалтын шин хэлбэрийг нэвтрүүлэх, хуульчийн нийт тустай үйл ажиллагааг хөхүүлэн дэмжих зэрэг ажлыг хэрэгжүүлэх хүрээнд нээлттэй нийгэм формоос 38,200 мянган төгрөгийн тэтгэлэг авав. Шүүгчийн хорооноос Монгол улсын үндсэн хууль, шүүгчийн хараатус, шүүхийн бие даасан байдал сэдвт хилцүүлгийг зохион байгууллаа. Өмгөөлийн нөхөрлийн хөгжлийг дэмжих хорооны анх дугаар чуулга уулзалт боллоо. Уулзалтанд Монгол улсад үйл ажиллагаа эрхэлж буй нийт 41 өмгөөллийн нөхөрлөөс 50 гаруй хуульчид оролцов. Америкийн нэгдсэн улсын төрийн департаментийн санхүүжилтээр Азийн сангаас Монголын хуульчдын холбоо, шүүхийн ерөнхий зөвлөл, улсын ерөнхий прокурорын газартай хамтран залуу хуульчдыг чадваржуулах замаар Монгол улсын шүүх хэрэг мэдлийн тогтолцоог бэхжүүлэх нь төслийг хэрэгжүүлж байна. Монголын хуульчдын холбоо нь Азийн сангийн дэмжлэгээр сургагч багш нарт зориулсан сургалтыг 2 дахь жилдээ зохион байгууллаа.
сургалтанд Монголын хуульчдын холбооны удирдлагууд болон сургалтын хорооны гишүүд, хуульчдын холбоонд бүртгэлтэй сургагч багштарын төлөөлөл болсон 50 гаруй хуульч оролцов. Монголын хуульчдын холбоо Киргиз улсын өмгөөлөгчдийн холбоотой хамтран ажиллахаар болж, Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч хунан Киргиз улсын хуульчдын холбооны тэргүүн Рэм Клоунаар санамж бичгийг үзэглэж баталгаажуулав. Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч хунан олон улсын хөгжлийн эрхцүүлэн байгууллагын суурин төлөөлөгчийн үүрэг гүйцэтгэгч Мэтэ Якобсгардыг хүлээн авч уулзаж, гэр бүл гендер цэвэрлэсэн хүчирхийлтэд тэмцэх, хүчирхийллийн хохирогчдод чиглэсэн үйл ажиллагаа явуулах, хууль зүйн гүйцэтгэл үзүүлдэг хуульч өмгөөлөгчдийг чадваржуулахад хамтран ажиллахаар болов. Монголын хуульчдын холбооны сургалтын хороо хууль зүйн тусалцааны төв хамтран улсын өмгөөлөгч нарт хуульчийн үргэлжилсэн сургалт зохион байгууллаа. Хуульчийн үргэлжилсэн сургалтын 3 багц цаг олгосон тус сургалтанд 21 аймаг, Улаанбаатар хотын нийт 56 улсын өмгөөлөгч хамрагдсан юм. Монголын хуульчдын холбооны үнэт цаасны зах зээлд үйлчлэгээ үзүүлэх хуульчдад эрх олгох сургалтыг зохион байгууллаа. Сургалтанд хамрагдсан хуульчдаас эрх олгох шалгалтанд 60 гаруй хуульч тэнцэж гэрчилгээгээ гардан авлаа. Бүрээд улсын их сургууль, Бүрээд улсын дээд шүүх, Монголын хуульчдын холбоо, Монгол улсын их сургууль, Хятадын улс төр, хууль зүйн их сургуулийн харьцуулсан эрх зүйн институт хамтран зохион байгуулсан Аз Номхон далайн орнуудын харьцуулсан эрх зүйн сэдэвт 10 дахь удаагийн олон улсын залуучуудын онол практикийн хилцүүлэгт Монгол улсыг төлөөлөн Монголын хуульчдын холбооны зөвлөлийн гишүүн Бутул Алтан Гэрэл, хуульчийн нийтэд тустай мэрэгжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хорооны удирдах зөвлөлийн гишүүн Батотхон өмгөөлөгч Инх Цингэлнар оролцов. Монгол улсын их сургуулийн хууль зүйн сургууль, шинжлэх ухааны академийн философийн хүрээлэн Монголын хуульчдын холбоо хамтран Монгол улс дахь хуульчдын ёс зүйн тулгымцын асуудал сэдэвт эрдэм шинжилгээний баг хурлыг зохион байгууллаа. Эрдэм шинжилгээний баг хурлд эрдэмтэн хуульчдын төлөөлөл болсон 70 гаруй хуульч оролцсон бөгөөд тус хурлын илтгэлийг эмхэтгэн хэвлүүлв. Хуульчдын статистик мэдээлэл, статистикийн үндэсний мэдээллийн санд албан ёсоор байршлаа. Монголын хуульчдын холбоо гишүүддээ хүртээмжтэй шуурхай үйлчлэгийг хүрэх зорилгоор хуульч аппликейшнийг нэвтрүүллээ. Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгчийн тушаалаар жил бүрийн 5-р сарын 1-ний өдрийг хуульчийн пробоно өдөр болгон зарлав. Энэ хүрээнд хуульчийн пробоно өдрөлгийг Монгол улсын хэмжээнд зохион байгуулж, Улаанбаатар хотын 1100, орон нутгийн 2000 гаруй иргэнд хууль зүйн үн төлбөргүй зөвлөгөө мэдээлэл өгв. Хот дахин төлөвлөлтийн төсөл хөтөлбөрийн хүрээнд Улаанбаатар хотын болон орон нутгийн хэмжээнд иргэдийн газар, эд хөрөнгө өмчлөх эрхийг хангах, шаардлагад нийцсэн орон байраар хангагдах эрхийн зөрчлийг бууруулах, таслан зогсооход хувь нэмрээ оруулах зорилгоор Монголын хуульчдын холбоо нь хүний эрхийн үндэсний комисс, Отгон нэгэрэх сургуулийн хууль зүйн сургууль, Монголын Amnesty International байгууллага хамтран хот төлөвлөлт, газар чөлөөлөлт, хүний эрх сэдэвт үндэсний зөвлөлдөх уулзалтыг зохион байгууллав. Унгар улсын нийслэл Будапешт хотноо болсон олон улсын хуульчдын холбооны тэргүүн нарын 14 уулзалтанд Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч хунан оролцож, Монголын хуульчдын эрүүл мэнд, сэтгэл зүйн асуудлаар мэдээлэл өгч, бусад улсын хуульчдтай туршлага хуваалцсны зэрэгцээ, хурлаас гарах дүгнэлт зөвлөмжөнд саналаа тусгав. Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч хунангийн урилгаар Гонконгийн хуульчдын нийгэмлэгийн төлөөлөгчд Монгол улсад албан ёсны айлчлал хийлээ. Уулзалтын хүрээнд Монголын хуульчдад зориулсан олон улсын арбитр эвлэрүүлэн зуулчлалын сэдвэр онлайн сургалтыг зохион байгуулахаар тохиролцов. Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгч хунангийн урилгаар Оросын хуульчдын холбооны тэргүүн Москвагийн хууль зүйн их сургуулийн ректор Балачевар ахлуулсан 17 хүний бүрэлдэхүүнтэй төлөөлөгчд Монгол улсад айлчлав. Ажлын үеэр Оросын хуульчдын холбоотой хамтран ажиллах санамж бичиг байгуулав. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд хуульчдын саналыг хөргүүлв. Бүгдэд шударгас өрөөндөр Непал улсын Катманду хотноо болсон Азийн пробоно 8-р удаагийн чуулга уулзалтанд Монголын хуульчдын холбоог төлөөлж зөвлөлийн гишүүн хуульчийн нийт тустай мэрэгжлийн үйл ажиллагаа эрхэлсэн хорон тэргүүн Инх Сайхан тэргүүдэд хуульчид оролцлоо. Азийн сангаас хэрэгжүүлж буй ардчилсан оролцоотойгоор төрийн албанд сайн засаглал, ил тод байдлыг бэхжүүлэхний төслийн хүрээнд шүүх хэрэг мэдлийн болон хууль сахиулах байгууллагын шударга байдлын судалгааг хийж тайланг танилцууллаа. Монголын хуульчдын холбоо Солонгосын хуульчдын холбоотой хамтран ажиллах санамж бичиг байгуулав. Санамж бичгийн хүрээнд хоёр улсын хуульчдыг чадваржуулах чиглэлээр хамтарсан сургалтуудыг зохион байгуулах юм. Гэр бүлийн хүчирхийлтэд тэмцэх шүүх хэрэг мэдлийн байгууллагын үйл ажиллагаа когрож төвтэй болох зорилгоор Монголын хуульчдын холбоо нь олон улсын хөгжлийн эрх зүйн байгууллагатай хамтран ажиллах санамж бичиг байгууллаа. Монголын хуульчдын холбооны 4-р их хурл 2019 оны 10-р сарын 26-ны өдөр боллоо. Хуралд их хурлын төлөөлөгчөөр сонгогдсон нийт 525 төлөөлөгчөөс 438 нь оролцсон бөгөөд тус хурлаар Монголын хуульчдын холбооны ерөнхийлөгчөөр үн мөнхийг сонгов. Монголын төр, нийгмийн нэр зүтгэлтэн Монгол улсын үндсэн хуулийн эрхийг баригч
Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын багш, гавьяатхуулч доктор профессор Бирагийн чимдийн мэндэлсний 85 жилийн ой хүрээнд Улсын хурлын тамгын газар, хууль зүйн үндэсний хүрээлэн, чимд сан, Монгол улсын их сургууль, Монголын хуульчдын холбоо, ханц зайлын сан зэрэг байгууллага хамтран үндсэн хуулийн эхийг баригч чимд сэдэвт олон улсын эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуул. Хуульчдын аз нөхөдөдөө үсгийн холбооны 33 удаагийн чуулга уулзалтыг 2020 онд Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдэр Улаанбаатар хотод зохион байгуулна.